За ягаас тэгээ та бүгд өглөө дөрвчимд үргэлжлэн өнөөдрийн бичлэгээр бүгдөөрөө Dota-гийн Dota Auto Chess гэдэг тоглоомны item нуудыг tier list шаах байна. That's so fucked up content. Гэхдээ хамаагүй аписта. Шаацгаая. За богд дажгүй яах вэ? Ул ди гинэ. Ди нь бүр янхан гэж шааж байгаа. За зүгээр ди гэр байж. За Abyssal дажгүй. Aegis го яах вэ? Aeon Disk го яах вэ? За Aghanim бол гоё юм шиг санагдсан ш надад. Энэ нэг бол би ашигладаг юм аа. Яах вэ? Оо энэ бол дажгүй штэ. AC Arcane Arc Warden байхдаа гоё те. Ингээл яриа шаачих юм уу? AC заяо. Үгүй яах вэ л дажгүй л Butterfly яах вэ л? BKB за яах вэ? Тэгж чагаар faceless орсон гэж байхгүй те. Blade Mail all. Dagger шаман тоглохоо больсон. Бүр dog shit dagger хараад л байдаг. Энэ item д бол би бүр дургүй хэвээр. Вэж явж исэн чи энийг ер нь авахыг хүсээд байдгүй. Энэ лалрын item. За энэ бас за яах вэ л. За bottle early яах вэ л. За энэ нэгийн item нууд бол угаасаа бүр хэвээр би ашигладаггүй шүү дээ эднийг. За butterfly яах вэ л. Crimson Guard за хэвээр уул. За critical дав богд штэ. Critical нэгийн critical бүр богд штэ хэвээр. За Daedalus хэвээр яах вэ л бах та. Dagon хэвээр бас яах вэ л бах та. Dagon-д нэг хайргүй штэ. Дээсээ уул баха. Diffusal хэвээр дажгүй. Rapier оо Rapier ыг шуу шааштай guys. Rapier ыг everyday авч troll дох хэрэгтэй. Гэж Drum дажгүй штэ. Би drum д нэг гоё юм санагдаад байдаг штэ. <gasps> Юу манго шааж байгаа. AC ч бас warrior дээр давгүй дээ. Abyssal хаяа нэг харин тий Abyssal бүр хаяа бүр аймар шаадаг штэ. Өөй энэ танго юу шааж байгаа юм? Танго бол богд штэ. Орчих юм уу? Skadi гоё. Skadi бол маш гоё. Force бол бас гоё. Дажгүйдээ орно. Энэ Gleipnir за яах вэ л. За энэ Guardian Greaves бол бүр богд штэ. Энэ Kobold штэ биз та бүр Kobold-ын богд штэ. За энэ Midas-ыг бол нэг ашиглаад өгдөг. Halberd бол бүр хөгийн хөг штэ биз та. За Hood байна. Hood бол за өстой гоё дажгүйдээ орно. Kaya дажгүйдээ орно бас. Kaya бол их гоё санагддаг надад. Linken бас их гоё. Мал алруудыг дүүмдээд байс тав ингээд дүмдэрээгээд. За энэ Maelstrom яах вэ бас? Оо богд item ороод ирсэн шүү. Миний дуртай item байна да. Madness хошног. Оо энэ бас богд item биш үү. Оо энэ бас богд item байна. Энэ за ёстой яах вэ л та. Moon shard яах вэ? Талисман. Оо талисман давгүй шүү дээ. Яах вэ дээр орчээ. Энийг мэдэхгүй. Кадис ах энэ orb аймар дуртай байлээ. Би мэдэхгүй. Би нэгийн item аар угаасаа мэдэхгүй. Pavise угаасаа дургүй. Энийг ашигладаг хөгжлүүдийг нь тоглож чаддаггүй. За pipe байна. Pipe бол угаасаа богд item байна. Radiance Skadi гоё гэж юу? Тийм шүү те. Refresher байнга шаадаг. Нэгийн item. За энэ яах вэ? Дажгүй шүү. Ring Basilisk. Satanic бас гоё. Дандаа нэг юу кендагаад байдаг гэх аахгүй. Топ 4-өөс гүрлчих гэж чаваас. Өө загас шаачдаг guys. <laughs> Гэх аахгүй. За энийг бүр гоё Warlock-ыг дээр дандаа ташуур шаадаг. За энэ item ыг бол бүр энэ дажгүйгийн хамгийн дээр шаах хэрэгтэй. Яагаад чи мэдэхгүй. Энийг би дандаа авдаг. Их л гоё санагдаад идэв шиг байна. Надад гутал шиг харагдаад хүмүүс малгай гэдэг юм билээ. За энэ бол мэдээж бүр богд item шүү дээ sliver чинь. За энэ feather бас яах вэгийн хамгийн гоё гоё юм шүү. За энэ бүр богд item байна. Энэ угаасаа Cobalt season явж байгаа болохоор guys. <laughs> Cap. За ерөөсөө ингээл хожил угаасаа амьдрал ингээл ихний дөрвөн item байгаа тэгээ хожиж байгаа байхгүй ингээд. Тэ за ингээ шаачлаа. Тэ ингээл энэ ихний ингээл энд 6 item байхад хожиж гэв дууссан. За энэ бол бүр dog shit, акир макир мэдэхгүй. Энэ бүр хошног болцсон шүү дээ. Телескоп бол бүр worst item болцсон. Дажгүйгийн хоёрт нь Trident-ийг шаалаа. За энэ бүр нэг хөөх юм нэг Demon Hunter явж байгаа хүмүүсийн өөдөөс гоё шаадаг. Хоёр drum байгаа юм байна. За хоёр drum ыг тэнцвүүлээ тавьчихээ. Spell Prism байна. Spell Prism Primal төгчхөр бас гоё. Тэгэхээр дажгүйгийн дээр байвал зүгээр юм болоо. Би Primal л өгдөг. Би ер нь өөр хүнд өгдөггүй. Бусад өөр хөгжилт нь угаасаа тоглолтгүй болохоор. Энэ бас гоё item байна. Энийг энэ дээш тавьчих ингээ Warlock. Өө, энэ бүр богдын богд item шүү дээ, guys. Horn. Horn-ыг бол би бараг юугаар ч явчихсан шаачдаг байхаа. Giant Rig, Giant Rig за ёстой яажгүйгээ хамгийн сүүлд шаасан. Havoc бас богд item байна. Havoc-ыг бол заавал шаах хэрэгтэй. За, Mirror Shield энийг ер нь авч байгааг болохоор мэдэхгүй байна. Энэ их дургу. Дуртай ч биш. Яг хөө тэгээд 5 item юм чинь дажгүйгийн бөгсөн дотор байхад гоё хаа. Энэ гоё шүү дээ. Prince ханхүүгийн хутга гоё. За, энэ бүр гоё item байна. Энэ Jolly-г дандаа шаадаг item байна. Энэ хойгуур шаачээ. Hex байна. Hex бол нэх бас дуртай муртай биш. Гэхдээ дажгүйгийн энэ авир орч бас авчихад бол оо, энэ бүр гоё item. Shiva их гоё шүү дээ. Зодолддог стандрын өөдөөс тавьчихад их гоё юм бэлээ. Ер нь дандаа ажиллаад байдаг. Башийг яг галзуур нэг бараа мараа дээр тавихаар сонио. Танго дандаа суудаг. Тэгэхээр богддоо орох байх. Танго манго хоёр ингэ байж. Tranquil Sven өгвөл бас сонин. Дажгүйгийн урд тавья. Vanguard. За, Vanguard early ер нь гоё юм та. Хүмүүс Vanguard-д нэг дургүй. Би бол нэг гайгүй авчаад идэв. Гэхдээ Kobold season гарснаас хойш хоёроос Vanguard-ыг биш энийг л хайдаг болсон даа. Cap-ыг. Тэгэхээр нэг онцгой болов. За, энэ дажгүйгийн 3 4 тийм үү 4, за энэ яг за энд Владимир орно. Abyssal яагаад урагшлаад байна? Хойшлж чонд. За, банд бол бас богд item штэ. За, ийм байна да. За, гоё да. За, Мё хүүгийн Dota 2 Auto Chess-ийн Season 42-ын item tier list maker tier list чачлаа. Тэгээд яадаг ч контент юм мэдэхгүй, guys. Ингээ явчихъя, guys. Бүм бүм шакалака. Тэгээд биш үү, дараагийн season дээр дахиад бөөндөр ховж ярина. Та хэд бас өөр юу яриулмаар байна гэж шахах тий. Юу ярих юм ингээ дуусчлаа шүү дээ. За. За, тэгээд бичлэгийг дуустал үзсэн хүмүүстээ баярлалаа..